За сайн бацхан уу та бүхэнд энэ өдөр мэнд төргий. За энэ удаагийн аялын дугаараар Швейцар улсын Лавтер Брунен гээд алдартай хүрхрээн дээр очсон талаараа бяцхан мэдээлэл төргий. За мөн энэ хүрхрээнээс холгүйхэн нэгэн гайхалтай нуурын эрэг дээр бол хонсон. За тухайн нуурын эрэг дээр кемп дээр хонсон талаар тийм ээ та бүхэнд бас хэрэг болж магадгүй одоо зун болоод удахгүй хөлөөрэ тавигдаад ингээд өрн 7 цаг ирэхээр бас бүгдээрээ аялах бах. Тэгэхээр танд бас нэмэр болох баха гэдэг үднээс өөрийнхөө туршлагаас бяцхан мэдээллүүдийг танд хүргэе. За би бол Швейцар улс руу герман талаас очсон. За мэдээж тэгээд Швейцар руу одоо гүн рүү ороод Альпи улс руу төх тусам зам бол улам өндөрсөн, уулын замууд ихсэн. За мөн одоо олон янзын түнелүүдээр ордог. За зарим түнел бол бас төлбөртэй байдаг. Гэхдээ надад бол төлбөртэй түнел таараагүй. За тэгээд миний очих эхний зогсоол бол Лавтер Брунен. За энэ бол Европын нэлээд алдартай том хөрхрээ 5 хүн мэтэх бах. За энэ хотод бол ерхэд бол яг анх ингээл ирээд яг энэ нарийнхан юм одоо хацлаар ингээд тухайн хот руу ингээд ордог. За энэ бичлэгийн бүгдээр одоо үзье. За мэдээж айл одоо яг жуулчдад зориулсан хот гэдэг утгаараа бол автобус унаа байгаа, үдээлгүүр, үйлчилгээ, зочид буудал одоо бүх зүйл байгаа. За яг энэ хүрхрээний доор бол юм нийт юм одоо том авто зогсоол байдаг юм байлээ. Энд бол ерхэд бол цаг нь бол бас гайгүй, ер нь бол нэг 2-3 евро хавцаа байсан. За тэгэхээр зэрэг энд бол та өөрөө машинтайгаа ирээд энд бол зогсоход ямар нэг асуудал байхгүй, яг одоо энэ хүрхрээнийхээ доор ирээд зогсчихж байна гэсэн үг. За энэ хавийн байгаль бол мэдээж үнэхээр гайхалтай, бүргээг ёстой жинхэнэ үлгэрийн орнол юм байдаг байх гэж бодогдмоор бол байсан надад. За яг энэ хүрхрээний яг чанх доор нэг нойл байдаг, нийтийн нойл байдаг. За энэ нийтийн нойл нь бол мэдээж бол үнэгүй, тийм учраас та энэ хотод ирээд ямар нэгэн байдлаар мөнгө төлж нойл хайх шаардлага байхгүй. Яг энэ хүрхрээний доор бол энэ нийтийн нойл байдгаа. За энэ нийтийн нойл дотор орохоор зэрэг, за яг энэ дээдлэлт нь нэг юм одоо шүүгээ шиг юм зүйл байгаа. За үүн дээр бол одоо манай монголчууд ирсэн он сар өдөр одоо нэр ус гэх мэтлэн ингээд олон зүйлийг бичсэн байдгийн байна лээ. Гэхдээ би бол энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр, аль болох хариуцлагатай аялыг гэдэг хүрээндээ бүгдээрээ одоо зориултын бус газар бас хамаагүй ингэж бусдын өмчтөр хамаагүй юм бичээд яах вэ гэдэг санааг бол та бүхэнд бол хэлэх гэж байгаамаа. Бүгдээрээ хариуцлагатай сайхан аялцгаая гэдэг тал дээр. За хоёр дахь зогсоол бол Брензерси. За энэ нуурын эрэг дээр бол би хонсон. За энэ нуурын эрэг дээр яагаад би одоо энэ нуурын эргийг сонгосон бэ гэх юм бол, нэгдүгээрт төв замтайхан нэлээ ойрхон байсан. Хоёрдугаарт бол яг тэр Лавтер Брунен гээд энэ гайхалтай хүрхрээтэй бас нэлээ холгүй. За мөн эндээс яваад өөр одоо нэг гайхалтай хот байдаг. За тэр хот руу очиход бас ойролцоо ойрхон учраас энэ нуурын эргийг сонгосон байгаа. Энэ нуурын эрэг бол ерөнхийдөө яг ингээд өндөр Альпийн уулаар ингээд хүрээлэгдсэн юм, нарийнхан урт сунж тогтсон юм нуур байгаа. За энэ нуурын дээр бол одоо усанд сэлэх дуртай хүнд бол үнэхээр яг одоо тохирсон гайхалтай одоо юм нуур байгаа. За одоо гүнзгий хэсэг рүү бол үсрээд орчих болно тэ. За жоохон гүйхийн хэсгээрээ бол та туулаад алхаж болно. За ер нь бол бас нэгэн гүнзгий ер нь эрэг хэсгээрээ бол нэг ганц хоёр алхаал доошхон шууд одоо ёрол харагдахгүй болчих жишээ нь одоо нэгэн гүнзгий байсан.
Тэгтээ энд бол үнэхээр гайхалтай хүмүүс бол устрж ороод сэлээд яг усанд сэлж чаддаг хүнд бол энд бол үнэхээр гайхалтай гоё. Кэмп гоё нөр. За энэ кэмпийн хувьд бол та бүхэнд тайлбарлахад үнийн хувьд бол нэг хүний нэг 14 орчим евро. За магадгүй сезоноос шалтгаалаад доошо дээш нэг ганц хоёр еврогоор дээш доош хөдөлдөг байж магадгүй. За би бол 9 сарын дундуур очисон. За 9 сарын дундуур очиход бол тийм үнэтэй байсан. За энэ нуурын иргэдэр байгаа энэ кемпэд та хонход танд хоёр ширхэг төмөр зоосоог нэг хүн дутамд. За тэр төмөр зоосоор яадаг вэ гэхээр зэрэг та усанд орохтой ашигладаг. За нэг төмөр зоосыг хийхэд 5 минут усаа ойжин. Тэгтээ та 1 минут усаа ойжуулаад за стоп цопсон дээр дарахаар зэрэг ус зогсон. За тэр хооронд биеийн савндаа дуугаагаа тэгээд дахиад ойжуулаад гих мэтэр бас ийм хэлбэрийн ийм ус хэмнэх зориулттай ийм бас тоноглолттой ийм кемп бол байдгийн байлээ. Та тэгэхээр та бүхэн бас тэрийг бас ингээд сайн ойлгох хэрэгтэй. Бас зарим кемпуд бол мэдээж одоо тэр бүх зүйл бол чөлөөтэй байдаг. За энэ кемпийн хувьд бол тийм амсагтай юм байлээ. За энэ кемпийн хувьд бол бас мөн Wi-Fi нь бол үнэгүй. Тэгтээ зөвхөн одоо reception хэсгээр бол үнэгүй байдаг. Яг майхан руугаа очих юм бол бас тасарчдаг тийм юм байлээ. За кемпийн энэ газрын хувьд бол яг энэ нуурлуугад өгсөн гоё үзэгдэх орчинтой эргүүд нь бол арай төрүүлээд дуусчдаг. Газар нь бол хүмүүс ингээд захиалаад бүр ингээд авчдаг. За би бол бас нэлээд өдөөс хойш ирсэн учраас газар бол бас жоохон ховор байсан. Тийм учраас яг энэ нуурынхаа эргээс нэг жоохон 20-30 метрийн зайтай ч юм уу тийм газар бол очисон байгаа. Тэгтээ тэр нь бол мэдээж одоо жоохон хөвгттэй яваа. Тийм тохиолдолд бол мэдээж илүү аюулгүй байдлаасаа баг илүү амар. За яг энэ кемпийн яг энэ харагдж байгаа энэ зурганд харагдж байгаа хэсэг бол яг Wi-Fi ордог reception хэсэг, яг юм хүмүүс амарч суудаг юм сандалтай ширээтэй юм хэсэг байгаа. За шөндөө бол ийм харагдана. За нуурынхаа нөгөө талаар бас юм жижиг хотуудтай тийм учраас зэрэг шөн нь бол усан дээр бол гэрэл байгаад бол маш гоё харагддаг. За энэ нуур маань өөрөө нэлээд юм урт сунд тогтсон юм олон хошуу ороосон юм одоо хэсэгтэй. За өглөө нар мандах болон өрөө нар жарахад бол цэлмэг өдр бол үнэхээр гайхалтай байд юм байна лээ. За тэгээд шинэ өглөө эхлэхэд бүгдээрээ энд одоо зург хөргөө даруулж аваад дараагийн айл руугаа явсан. За яг ингээд нуурынхаа хоёр талаар өндөр уултай. За тэгээд хувийн юм одоо байшингууд дунд ингээд байрладаг юм кемп байгаа. Тэгээд энэ нуур бол надад бол маш их таалагдсан. Үнэхээр одоо сайхан ийм нуур байгаа. За манай кемпийн одоо энэ миний байрласан хэсэг бол энэ харагдчихна. За майхан барьчихна, машина байрлуулчихна. За ингээд нэг иймэрхүү хэмжээний газар бол нэг хүнд бол оногддгоо. Тэм учраас зэрэг та эрт ирэх юм бол мэдээж одоо гоё байрлалтай газруудыг сонгож болно. За өдөөс хойш оройхондоо ирэх юм бол танд бас яг одоо энэ газар л байна гэдээ одоо ингээд хэлдэг байгаа. За энэ зурган дээр харагдж байгаа газар болохоор зэрэг яг энэ нуураас за нэг 20 гаруй км-д байдаг Гринлвуолд гэдэг хотод байдаг кемп. За би энэ кемпэд ирж хонсон талаар, за энэ кемпийн үн ханш, хаяг байршил, за мөн энэ кемпээс тухайн хот руугаа одоо ямар ат усанд сууж хот руугаа үнгүү орж, үнгүү буцаж ирж болдог талаар энтергээд яг энэ кемпэд хонсон энэ хотын талаар тусдаа нэг дугаар хийгээд YouTube сувгата хийцэн байгаа. Та хэрвээ сонирхож байвал миний YouTube сувг руу ороод Grindelwald кемпэд одоо гайхамшигтай кемпэд 15 еврогоор хонж болох тухай гэдэг миний нэг хийсэн бичлэг байгаа. Та бүхэн тэндээс энэ тухай мэдээллийг авч болно. За энэ хот та хэрвээ одоо устай газар хонохыг хүсэх юм бол тэр Brenzersee дээр хоноод тэгээд эргэн тойрон энэ хот одоо Lavender Brun гэх газруудыг үзчих болно. А эсвэл та бүр яг ингээд цэвэр уулан дээр ингээд өндрөөс шөнийн хотыг харж одоо ингээд амархыг хүсэж байгаа юм бол энэ кемпэл хонж болох жишээтэй байх. Гэх мэтлээ ингээд танд бол мэдээ сонголтууд байгаа. За тэгээд үнэхээр одоо байгалийн цогц одоо сайхан газар бол
очиж хонсон. За та бүхэн энэ шивсарыг энэ гайхалтай газруудаар аялахыг мэдээж болвол хүсэж байгаа. За тэгээд аль газар очиж хонох уу, яах вэ гэдэг л бол гол нь таны сонголт. Тийм учраас зэрэг та бүхэн бичлэгнээс бас үзэж байгаа өөрт хэрэгтэй өөрт таалагдсан газруудаа сонгож хонороо гэж зөвлөх вэ. За мөн шивцараар аялах гэж бол мэдээж машинаар явж байгаа бол хурдны замын тэмдэг авдаг гэдгийг та бүхэн битгэмартаарай. Аль нэг шатхуун түгээх станцуудаас очиод бол та авчиж болно. За ингээд subscribe дарахаа битгэмартаарай. Миний бичлэгийг баян үздэгт баярлалаа. Окей. Баярлалаа.